Сайн байцгаана, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэн мэндчилж байна. Уу! Сайн уу? За, бид хоёр одоо нэг газар ирсэн байна. Хаашаа явж байгааг таагаарай, найзуудаа. Бид хоёр Солонгос ирж жил гарan болчихож ер нь л ганц ч иж үзээгүй. Гэтэ Барсанбаатар хүү зүгээр санаандгүй байдлаар хальт ирсэн. Өөр юм хайж явж байгаад. За, харуулаарай. Тэр хоолны газар юм шиг. Тийм. За, харуулаарай. Энэ яриа. Энэ логог. За, ингээ COEX Mall-д ирсэн байна. Йоо, энэ ямар өндөр юм бэ? Тийм үү? Энэ ямар гоё шилэн барилга бай. Бид хоёроос юм идээгүй явж байгаа. За, энэ нөгөө нэг номын сан чинь байна. Алдартай нөгөө нэг их л харагдаад байсан шүү дээ. Тэгээ шинэ жилээр энэ жилээр яа. Йоо. Би өмнө гэхдээ санд өдөр доороос нэг харж лээсэн. 신기하다. дээгүүрээ юм гэрэл тусдаг юм байна. Ийм юм байна. Аа, ингээд доогуур нь бетон. Чи нэг шинэ жилийн чимэглэл нь гоё харагдчихсан байна. Тийм ээ, энэ одоо нэг гэрэл гээ. Гэрэл хийгээ. Би За, нэг юм би бол анх удаа ирж үзэж байна. Энд биш юм уу? Миний харсан. Мөнөө мөн. Энэ өөр өөр газар. Та бүр ингэ шав шар гэрэл асаад гоё харагддаг юм шиг үлээ. Энэ жоохон өдөр мөдөр болохоор гэрэл нь унтраастай байгаа юм болов уу? Яасан бэ? Тог зөгч байна. Энэ бүр үнэн тансаг газар байна. Энэ зүгээр суудаг үстэй сууж болно үстэй ч одоо. Болох юм байна. Oh my god, энэ бүр аймар том худалдааны газар. За, бид хоёрын хайгаад байсан. Энэ Агра гэдэг газрыг хайгаад байсан. За, гоё хоол ид. Үнэтэй гэсэн. Гэтэ гоё гэсэн. За, тэгээд нөгөө хоолны газар маань ерөнхийдөө нөгөө дуу яваадсан учраас тэр маань copyright заах учраас ингээд дуу оруулж байна. За, тэгээд бид хоёр анх удаа ингээд энэтхэг хоол идэж үзэж байна. Тэгээд энэтхэг хоол гоё гэсэн биз дээ гэж асуучих шиг байна. Тэгсэн чинь за тийм ээ. Ерөнхийдөө бол тийм штэ. Тэр гээл нөгөө том том дуугараал. Тэгээл одоо за ингээд хоолоо ирэхээр нь харуулъя. Гэтэ тэгээд бид хоёр ерөнхийдөө анх удаа ийм аймар үнэтэй хоолны газар аймар ийм классик орчинд одоо хоол идэж үзэж байна гэж хэлж байна. За, тэгсэн чинь нөгөө том толгойтой Барсанбаатар хүү чинь үгүй штэ. Ерөнхийдөө бид хоёр байнга л ийм үнэтэй газар ордог штэ гэж хэлж байна. За, тэгээ нөгөө Мишка чинь орчноо харуул ингээл ийм гоё толиотой байна гээл одоо бөмбөгнөөл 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 шөмбөгнөөл бөмбөг шөмбөг бөмбөг шөмбөг гээл одоо явж ийн юу гэж юм да. За, тэгээ бид хоёр нэг хүн амьтан байхгүй үед нь очиж яг гоё таарад тэгээд аягүй гоё хурдан хоолоо идээд гоё хурдан гараад явсан байгаа. За, тэгээд аймар мукбанг хийж байгаа юм шиг ерөнхийдөө бол аймар бичсэн чи тэгээд одоо болохоо байсан. Дууг нь хаасан. За, тэгээ уух юм маань түрүүлж гарч ирээд уух юм амсны чинь Барсанбаатар хүү шууд яг юм тараг өгсөн байлээ. Бол манготой нэг юм захисан чинь зүгээр тараг өгсөн. За, тэгээ хоол нь гараад ирсэн, салат өгсөн гэхлээр ийм аймар уургаар салат анх удаа харсан байгаа. За, тэгэл нөгөө хоолоос нь гал гараа явтахаар чи пүү па болоо одоо. За, тэгээ бүх хоол маань ерөнхийдөө бүгдийг нь харуулж гин ийм нэг хоёр юмтай. Тэгээ тэр нэг гурилыг наан гэдэг юм байлаа. Зөв манайхаар бол гамбир юм байлаа. За, тэгээд ийм салатан дээр бас гамбиртай. Тэгээ ингээ хоол идсэн байгаа. За, нөгөө хоёр чи хоолоо идэх чинь аа. За, тэгээ аймар иддэг байгаа. Манай хоёр манай Барсан руу шууд идчих чинь гэсэн чинь Мишель хажуунаас нь чи гараа арчсан юм уу гэж юм. Тэгсэн чинь нөгөө чинь арчаагүй. Яад юм бэ гэд шууд өмгөлт явсан. За, ерөнхийдөө бол гоё амттай байна. Дахиад нэг амсчи. За, Мишель гараа арчиж чинь. За, тэгэл гоё юм уу гэж нөгөө чи асуучих шиг байна. За, идеал гэж юм да Мишель. За, энийг хараа л гэж энэ тэрээр юм идж байгаа юмаа маш их харуулах дуртай хүн байдаг байгаа. За, тэгээ Барсанбаатар хүү бол араас нь гусч өгч гинөө. Гусч өгч гин, гусч өгч гин. За, тэгэл энэ дажгүй маань гоё юм байна гэж яриад ах шиг байна. За, тэгээд Мишель дахиад харуулж гин. Тэрээр маш их харуулдаг байгаа. За, тэгээ ер нь дажгүй маань ихтэй аймар тостой байна гэж хэлж ах шиг байна. За, тэгэл нөгөөх нь энэ маслын амттай байсан. Аа, нөгөө Барсанбаатар гэж инээ хийсэн чинь нөгөө чинь аймар баярлаад наасаа нөгөө Мишка чинь. За, тэгээ баяртай хоолоо. Өнөөдөр аймар болтой молтой өмссөн байгаа. Тэрээсээ өмсдөггүй болохоор бас юм хүнд болтойтой явахаар аймар энэ аймар урт болохоор юм хүнд нэг юм тээртэй жоохон. Тэгээд нэг хүнд биш ч юм уу, гайгүй ч юм уу. Тэгээд дотороо юм өмдтэй зүгээр нэг юм хөдийтэй. Тэгээ юм ягаан пүүзтэйгээ энэ зүгтэйгээ хослол. За, нэг иймэрхүү лүктэй байна. За, Барсанбаатар хүү босоод ир. Хөөе. Босоод ир. За, өнөөдрийнхөө лүкийг танилцуулна уу? За, ингээ өмсөдөх юм байхгүй. Тэгээд ингээ байсаа юм бол зохицол өмслөө. Яа. Зохицуулаад өмсгөр угаасаа юм кул харагддаг юм байна. Тэр зөө ингээл байж байгаа л энэ одоо ингээл өртөс. Тийм үү. Сая бүр аймар гоё хоол идлээ. Сэтгэл аймар байна. 10-аас 9.5 оноо. Надад бол 10-аас 8 оноо. Ваа, тийм үү. Юу нь? 8 бол их байна шүү дээ, хангалттай шүү дээ. Би бол тэгж нэг 9 10 хоног бол тэгж нэг дуртай идсэн юмдаа бол өгөөд байдаг тийм хүн биш. Тийм үү, миний 10-аас 10 10-аас 10 гэдэг би битгий хайжлж байгаад оруулаа. Үгүй. За, одоо нэг гоё пүүз авмаар байна. Пүүзний дэлгүүр оръё, явъя. Пүүз авцгаая, let's go. За, энэ одоо дуракуудад одоо copyright-гүй дуу аян тавьж болдгоо мах та. За, ахиад copyright заасан маань. За, тэгээ Nike дотор орж ирээд энэ ямар одоо элгийн инээдтэй гутал вэ гэд харуулж байна. За, тэгээ ерөнхийдөө харуулад тэгээ нөгөө худалдагч намайг дагаж яваад болдгоо. Тэгээ за больё доо гэж болж байна. Тэгээ бид хоёр нэг би нэг давхарт нь яваад байгаа юм байна. Ингээ зөндөө л юмнууд байна. Ер нь бол дандаа л энэ дэлгүүрүүд угаасаа юм shopping mall болохоор угаасаа нэг гоё shopping гэмээр л. За, тийм Барсбаатар хөө намайг хэлэхгүй л дээ. За, би ч одоо shopping хиймээр байна гээд бомболоо өгөөд үлдсэн чинь юу вэ? Бүр залхуу хүрчлээ. Бага олон юм харсан чи юу shopping бүр бас жоохон ингэж юм аа олон юм харахаар дургу хүрээд явшин гарыг гармар санагдаад байдаг. Бомболоо өвөө нэг Ажилдаа болоод явсан байгаа. Тэгээ буцаад ирэх гэсэн. Бид хоёр бол Лотте Тауэр явчмаар л. Одоо яг нөгөө нэг сакура дэлгэрсэн байгаа учраас яг тэр яг Лотте Тауэрын тийм нэг жижигхэн гол тэгээ тойроод тийм сакура аймар гоё дэлгэрдэг гээд харж байсан, сонсч байсан бас. Тэгээ тэрийг л харж байгаа надад нэг сакурууд маань сакура ч одоо ингэсээр унаад дуусчдаг байхгүй байхгүй болчдөг. Тэгэл тэрэнд нь амжиж гаал одоо тэгээ ахиж энэ чинь манай гэрээс айгүй хол тийшээ нөгөө ингэж байн байн ингэж ирэхгүй учраас ганц ирсэн дээ. Одоо ингээд л ирчихвэл одоо ер нь бол ахиад ер нь ирэхгүй дээ. Ер нь бараг ирэхгүй байх. Одоо энд бол нэг сонирхоод байх юм аа. Сая номын сангийг харчлаа. Тэгээ баахан shopping газрууд л байна да одоо. Сүүлээ нуруу муруу чувчлаа нөгөө хичээл номтойгоо шууд явж байгаа болохоор. За, орж ирээд энэ нэг давхарт энэ тэг юу ч ах бүү мэд. Энэ дээшээ энэ цахилгаан шат маттай гэл явах л юм байна л да. Ийшээ явах бүр ямар сонирхолтой надад. Аймар сонирхолтой нэгэсэн чинь энэ дотроо Hyundai department store руугаа ордог юм байна. Юу ч шууд ийм bakery-гаар өгч чинь. бид хоёроос ийм байгааг мэдэхгүй. Нөгөө саяны тэр нь бол нэг уйдгартай за. Ямар гоё юм бэ? Зүгээр талх юм уу? Юу юм бэ? Oh my god. Барсан Баатар хөө энийг харсан ч болоосай. Аа, dog байна. Нэг нь 5500 орчим юм байна. Ерөнхийдөө яг ингэж харагдана гэсэн үг. Дотор яг бүхэл жимсээрээ юм байна. Йоо, ямар аймар үнэтэй юм бэ? Гоё гоё нөө цэвэрхэн юм аа. Ингэж уур гардаг нь ямар учиртай юм бол? Харж ийн үү найзуудаа. Их аймар цэвэрхэн юм аа. Энийг ингэж хийх гэж хүний хүч хөдөлмөр ордог байхаа да. Йоо, энэ ямар сонин нэг л харж байгаагүй сонин өөр ертөнц ёо. За, энэ чинь бүр дуусахгүй маань аймар том аймар олон идэх юм. Нөгөө 정신없어 гэдэг байхгүй юу? 정신이 없다. Аймар их юм байна. За, тэгээд угаас цадгалан байгаа болохоор ямар ч идэх юм харах сонирхол бамбалаж байхгүй болохоор юм идэх сонирхол юу ч алга. Зүгээр одоо дээшээ харж явах юм харъя. Яг л манай их дэлгүүр шиг л юм байна ерөнхийдөө. Хоо сайхны бүтээгдэхүүн энэ энэ үнэтэй бас мус зэрэг нь байна. Balenciaga, Celine. Гэтэ миний бараг орохгүй л брэндэд ах шиг байна. Аймар том том брэнд. Миний мөр аймар өвдөж байна. Бамбалаахгүй бас аймар уйдгартай байна. Яа. За, хаста ганц мэддэг Adidas гарч ирж байна өөдөөс. За, бурхан минь Louis Vuitton, Gucci, Thematic Clothing, Balenciaga, Gucci. Тэгээ яг үнэндээ надад ийм Gucci-гийн ийм загварынхан нь цүнх хувцас аймар тэнэг харагдчихсан надаа. Бамбала нана. Бамбар хөөрхөн бамбала. Бамбала бамбала. Бамбар хөөрхөн бамбала. За, 10 давхрууд юу юм бэ? This is the place where we can relax, enjoy the moment. Okay. За, дээш 11 давхар гэж бол байхгүй байна. За, найзуудаа нөгөө 123 давхар Лотте Тауэр дээр чи ирсэн шүү. Тэ харж ийн үү дээшээ ёо ямар өндөр юм бэ? Одоо бид хоёр нөгөө нэг гадаа жоохон тэгээ Лотте department store байна. За, Бамбалын үүдээ ч уулзсан шүү. Сайн байна уу? Харин сайн байна. Би бүр сайн ганцаараа. Энэ одоо хоёр Н үсэгтэй байдаг юм уу? Үгүй шүү дээ. Chanel. Хоёр Н үсэгтэй юм да. Аа ни нэг юм хөшөө байна. Дээр нь Lotte World Airport гэнэ үү? Юу нү? Хөгжсөн биш үү те? Хөгжчихжээ. Дээр ихэд нэг жоохон юмнууд байсан те? Энэ Лоттег эзэмшдэг хүн ямар хулгайч хийд юм бэ? Бүр тасарсан баян гараад байх та тий. Чи энийг суглаас Лотте энэ молл нь тий бүр ийм Солонгосын хамгийн өндөр барилгатай. Тэгээд ийм хотелтэй юутай department store-тэй аймар наач штт. Яг энийг ингээ харсан чинь нэг юм дархан марханд байгаа юм шиг санагдчихлаа. Шиба 어디 있는 거야? За нөгөө нэг голоо олчоод эргээд уулзацгаая. За найзуудаа давхраа олоод ирсэн шүү. Барилга маань энд харагдаж байна. 123 давхар. Солонгосын хамгийн өндөр барилга. Хоёр хамгийн анх нэг золбайхын бичлэгэн дээрээс харж ирсэн. Тэгээ. Тэр ерөнхийдөө тойроод энэ сакура л байгаа л юм байна л да. Окей, гоё. Ингээ алхаа салхилж энэ амьдардаг бол гоё л юм байна. Лоттегийн захирал гэж ямар болгож байна вэ? Найзуудаа. Ставр аймар баян хүн байд юм байна. Энэ бол хөрөнгийг харахад бол. Тэр нэг Халелуя. Халелуя. Энэ ах дуулаад байна. Одоо тийш юу яваад юм. Гоё барилга байна. Хөгжиж чи одоо харуул. Тэгэхээр барилга харуул. Гол нь барилга шүү. Гол нь барилга барилга барилга. Ингэж л харах юм. Тэ дараа нь битгаар тэр дээр нь гарнаатай байлаа. Жог үнэтэй юм лээ. Нэг нь нэг хүн гарахад 60 мянган вон гэлөө. Ойролцоогоор Монгол мөнгөөр 100 мянган төгрөг юм уу? Тэгээ одоохондоо нэг хүний Тэ. Тэ одоохондоо бас тийм их мөнгө өгөөд гарахад хэцүү байна. Санхүү хэцүү шүү, хэцүү шүү. Тэгэл гоё ш бас л. Эвгүй ш дээ. Тэгээ жижигхэн парк байна уу? Парк гэх юм чааш. Зүгээр завсрын парк. Манай паркыг бол бүцгүй. Аа, ие. Ядаргаад. Тэр жижигхэн юм байна. Арай жижигхэн. Энэ өшөө том байх л хэвээр. Тийм байх те. А ерөнхийдөө бол Сөүлийн Диснейленд юм шүү. Аа. За орох гэсэн бол шүрхий тик авч орд юм байна. Тэгээд харихаар боллоо хөр. За царид дараа л ирэхээс. За ингээд эрхэм үзэгчдээ өнөөдрийнхөө дугаараар хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийнхаа дугаараар түр уулзлаа. Түр бай бай. Дараагийнхаа дугаараар уулзлаа. Түр бай.